Bueno. Bueno. ¿Dónde? Oh, semana, ayer se enteré. Ah, bien. Ya, ¿usted no te corrige esa jamás nota? За тантай гэтэнэслэл Улаанбаатар хотоос удастай минь төчлөгээ дэлхийн монголчууд онлайн нараа жоохон салбагдсан байгаамаа. Тэгэхээр өнөө минь танд төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэж өргөе. Баярлалаа. За энэ сайхан өдөр манараа жоохон дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрт найз ариун баяраас нь танд зориулсан мэдчилгээ илгээсэн байгаамаа. Баярлалаа. Тэг найзах мэдгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээм сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье танда. Юуны мэн хайртай найздаа. Энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Миний найз сайхан амарсан уу? Оршлон орвоод шинэ хүн болом мэдэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг чамда хүргэж байна. Окторгийн олон хүний донд онцолж миний найзал Эрдэнэма. Эрдэнэт үнсэнтэй ийм сайхан найзтай да. Би үнэхээр их баяртай явдаг. Энэ хорвоодос ийм сайхан найзтайгаа очирсан да. Үнэхээр их баяртай явдаг шөө. Үргэлж надад тусалж дэмжиж байдагт найзтай талархаж баярлаж явдаг. Үргэлж нэг л зангаараа байдаг сайхан найзтай баярлаж явдаг шөө. Миний найз сайхан нэмсэглээр ирээдүгөө гэрэлтэй болж, сарал ухаанаараа зоригтой тэмүүлж, ууж ус идэглээр алдсныг энерж, уурал хараар оршлонг зөөлж яваарэ. Ухаал их өрхөн найзтай. Цааргүй хайртай шүү аз жаргал хамгийн сайхан бүгдийг чамдаа хүссэн өрөөё гэд дуучин чулуун чимэг хандам хоёрын дуулсан найз минь хэмээх сайхан дууг тас танд зориулсан байгаамаа. За хоёлаа найзынхан танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За
Өнөөдөр төрсөдрийн тохиож байгаа хамгийн сайхан найз Азиа Цэрэндэ төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан найздаа гизгааргүй хайртай шүү гэд хайрт найз ариун баяраас нэлгэсэн төчлөгийг дөнгөж цабид хүргэж тууслаа. Зэрэг толбогдөө байна уу? За тэгэхээр хоёулынх нь нэрээ бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс ч таньд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болоо. Маш их баярлалаа. Нэгтэй хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Төрийнхөө нөхөрлөлт болон таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал над ширглаар дөрөн ажил уулсан өргөж бүтэмжтэй байхыг хүсэн ерөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа. Маш их баярлалаа. Гэр бүл над жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөө юу. Тэгэлгүй яах вэ? Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяр та. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.